Сэндэ цануу. Өөрийгөө эрхлүүлж, өөрийгөө шагнаж, өөртөө гоё юм авдаг, бичлэгт тавтай морил. Одоо та нарыг энд байгаа новшийг харах юм бол ийм их юм. Камертай л ичлээ. Ийм их юм харуулна. Маш олон хувцснууд харуулна. Амар гоё гоё хувцснууд байгаа. Тэгээд танд үзсэндээ харамсахгүй. Тэгээд би өөрийгөө Мартин Аминд төрсөн өдрөөрөө тэгээд өөр ямар баяр болсон блэ. За баяр болоог үсэн гэхдээ өөртөө ямар бэлэг авч өөрийгөө яаж эрхлүүлсэн бэ гэдгээ ингээд танарт харуулнаа. Хувцснуудаас ууг нь эхлэмээр л ингээд мейк апнаас эхэлж яа. Тэгвэл би бичлэгэн дээр одоо ингээд гоё мейк ап ба гоё сэргээгээд тэгээд гоё хөөрхөн болчих бичлэг өргөжлүүлмээр байгаа байхгүй юу? Миний эхлээд миний танарт харуулах юм болохоор энэ Rare Beauty-ийн Selena Gomez-ийн брендийн тосон сүүдэр байгаа. Ин бүр амар гоё гаралтай. TikTok дээрээс би яг юм тосон сүдэр ер нь айгүй хайсан баггүй юу. Тэгээ TikTok дээрээс яг юм одоо makeup бүтээгдэхүүний review хийдэг те энэ гоё энэ муухай гэж шударгаар хэлдэг. Тийм хүмүүсийн TikTok-од би маш их үзсэн. Тэгсэн чинь Selena Gomez-ийн Rare Beauty-ийн одоо бүтээгдэхүүнүүдийг муулж байгаа хүн нэг ч хараагүй, би бүгд магтчихсан. Амар гоё тосон, хурдан ингэж blend хийгддэг. Тэгээд ердөөсөө ингэж тол бүтдэггүй, амар гоё өнгөтэй, амар гоё масл шиг амар гоё юм блэ. Тэг яг үнхээр хэлсэн шигээ. Fenty Beauty-штэй Rihanna-гийн тэрний одоо энэ тосон сүүдэр нь болохоор жоохон муухай гэсэн. Тэгэл хайж байгаад авандаа гэж бодож исэн чинь ET Cosmetics гэдэг газар оруулаад ирсэн блэ. Үнийг нь мартчихжээ яана. Би ч одоо яг энэ сар, өмнөх сар ерэн сүүлүүд нилээ шопинг хийсэн. Тэг үнийг нь мартчихж ямарчсан үнийг доор биччихье. За дараа нь ET Cosmetics-оос ийм Dior-ийн Sata Tan авсан гэх юм уу? Sata Tan л гэж хэлэх байх та. Энийг болохоор нүдэндээ ашиглаж болно. Тэгээд highlight тавих маягаар ашиглаж болно. Дөрвөн өнгөтэй, ийм бор, ийм тоор шиг, тэгээд жоохон мягаан, тэгээд цагаан. Тэгэд би нүднийхээ одоо энэ урд саа тавьдаг болсон. Тэгээд одоо та нарт саа тавьж харуулъя. За одоо энэс нь тавь. Амар гоё заяа. Тэр ингээд ердөөсөө найрмаг биш, нүдээ ингээд баян нээлттэй явж байгаа юм шиг ингээд харагдчихээн. Тэгээд эдний сана болохоор юу юм блэ? Тэгээд нүүрэн дээрээ ингээд гараараа түрхсэнж, багсаар түрхсэнж буцаад нүүрэн дээр ингээд тарж үлдээд байдггүй. Тэгээд энэ одоо сана унаад ч юм уу эсвэл хөлрөөд ч юм уу арилна гэж байдггүй мэлэ. Тэгээд угаасаа Dior угаасаа алдартай юм палет юм блэ. Тэгээд энийг бас ET Cosmetics-ээс авсан. Энэ бэлэн байгаа хаа. За дараагийн миний харуулах гэж байгаа юм болохоор бүр амар гоё. Энэ хоёр болохоор урал хүрээлэгч аахгүй юу? Энэ Nude Trifle гэдэг үнгийг нь болохоор Hailey Bieber хэрэглэдэг. Тэгээ би үнгийн Selena Gomez-ийн брендийн юм ч авсан, Hailey-гийн хэрэглэдэг зүйлийг ч авсан. Энэ ер нь гайгүй хямдхан байдаг. Үнийг нь бас мартчихээ 20-25 байсан билүү. Бас ED Cosmetics-ээс авсан. Яг Америк ориг одоо мейкап бүтээгдэхүүн, арьс тарчилгааны бүтээгдэхүүнийг оруулж ирдэг газар. Өнгө нь болохоор ягаан өнгөтэй байхгүй юу? Nude pink гэдэг өнгөтэй. Тэгээ яг энэ өнгөөр уруулаа хүрээлцсэн байгаа. Яг уруулны өнгнөөс жоохон ягаавтар гардаг. Тэгээ уруулаа өнгөлтөө жоохон юм ягаан глосс төрөхчүүл яг гоё ингээ уруулыг ингээ яг юм пүк гэж харагдуулд юм лээ. Бор хүрээлэгч болохоор илүү юм тод жоохон хурц харагдуулдаг. Тэгээ та нарт одоо яг бороор нь хүрээлж үзүүлээ. Hailey Bieber бүтээр нэг зүйл хэрэглэдэг. Хүрээлчлээ. Ердөөсөө юм амар гоё гарч байгаа бүр ингээ үнэхээр Hailey Bieber хэрэглэж байгаа юм чинь гоё л юм бэл үнэн л юм бэлээ. За тэгснээр би ET Cosmetics гэдэг газраас юм Kiko-гийн урал өнгөлөгч авсан. Энэ болохоор бас Kiko гэдэг чинь аягүй алдартай юм билээ шүү дээ. Тэг ин бор хүрээлэгчтэй болохоор би яг энэ бор өнгөндөө цогцоолаад 20 гэдэг номерын ийм глосс авсан. Тэг бүр амар гоё цогцддаг. Болчлоо. Гоё хэрэгж байгаа. Ийм гоё урал өнгөлөгчтэй, ийм гоё нүдний саатай, амар гоё бор сүдэртэй амар гоо урал өнгөлөгчтэй боллоо. Тэгээ бүгдийг нийт косметиксээс авсан шүү. За одоо үзүүлэх юм болохоро шил ингээд арамгүй хүрээгүй тийм шил авсан. Ийм шил. Тэг ингээд харах юм бол энэ дээрээ шигтгээтэй. Тэгээд энэ дээрээ бас шигтгээтэй. Makeup fashion салбарт одоо ийм secretary look айгүй ийм одоолоод байгаа юм билээ. Secretary гэдэг нь одоо нарийн бичиг гэсэн үг. Яг энэ нарийн бичгийн лүкүүд жоохон юм ааштай, тийм нарийн бичгийн лүкүүд од болж байгаа, тренд болж байгаа. Тэгээд ийм шилтэй болмоор санагдаад, ийм хүрээгүй, жоохон туяатай. Тэгээд ийм шил олж авсан. Энийг болохоор би их дэлгүүрийн нэг давхарт яг цахилгаан шатны биш, лифтний эсрэг талд харсан лангон дээрээс авсан 160 мянга лөө 120 мянгаар авсан. Тэгээд одоо энэ шилийг би бас солиулаад тэгээд юм жоохон бараан өнгөтэй ингээ уусгалттай байдаг шүү дээ юм дээр үе. Тэгээд тийм шил
болгох юм уу гэж бодож байгаа. Амар гоё гайз. Тэгээ энэ шилийг нь болохоор яг нүгээр нь байлгаад тэгээ дахиж арам аваад тэгээ тэрийг болохоор ингээд нарны тиймээг муусгалттай бороос цайвар ч юм уу хараас цайвар ч юм уу тиймээг уусгалттай шил болгоё гэж бодож байгаа. Энэ миний яг авсан хамгийн зөв худалдаа авалтуудын нэг байсан гэж бодож байгаа. Энэ шил танаар таалагдж байна уу? Надаас ингээд амар олох асуусан шүү дээ. Одоо хувцснууд. За ингээд хамгийн ихлэ дотор хувцас эхэлчихэд өө. Kim Kardashian-ы Skims гэдэг брэндээс би анх удаа захиалга гэж үзсэн. Тэгээд миний хамгийн анхны Skims-ийн левчик. Би ер нь левчик зүүдгүй угаас жижиггүй хөт болохоор тэнийх юм нүг хөх дэмжигч зүүгэд зах шаардлагагүй. Тэгээд ялтчгүй юм одоо нефт гэрэлтсэн юм өмсгөр левчикгүй бол арай болохгүй. Тэгээд ялтчгүй нефт гэрэлтэй харагдаад болохоор тэгээд юм өөртөө тарсан жижигэн бра олж авсан. Энэ нь болохоор нүгэс кимцэн хамгийн их алдартай, хамгийн их зарагддаг бра. Тэгээд яг размераар ирд юм билэ. Тэгээд үнэхээр үнэхээр гоё юм билэ. Тэг ялцчгүйгээсээ бест селлер байнга ингээд зарагддаг, хамгийн хурдан зарагдаж дуустдаг. Тэгээд миний размер болохоор би ингээд нөгөө нэг одоо размерын хүснэгтийг нарж байгаа, тэг хэмжээг нарж байгаа. За надад яг энэ болох хаа гэсэн чинь томдогчгүй, багдагчгүй бүр амар гоёлсон. Тэгэхээр хатуулгын тийм амар их биш. Тэгний хөх нь бүр амар гоё гэдэм лээ. Би альт тэг ин левчиг авсан амар баяртайгаа левчиг зүүдэхгүй надад ийм левчиг бол бүр үнэхээр гоё лээ. Тэг би ер нь дахид скимсээ левчиг авах гэж утсан. Энэ бол жоохон үнэтэй гэсэн. Тэг альтчгүй л үнэхээр л гоё юм билээ тухтай. Тэгэд нэрээ скимсийн надад нэг таалагдаагүй юм. Айгүй юм. Сонирм пакэж дээр ирсэн уут нь миний төсөөлснөөс нэг юм хямдхан юм шиг 260 мянган левчиг гэдэг чинь үнэтэй шүү дээ. Тэсний нэг ийм уудтай ирсэн. Тэг би 2 сарын 9-нд лөө 8-нд цахилсан тэгсэн чинь надад 3 сарын 7, 8, 9-нд ирсэн. Бараг ингээд ер нь сарын дараа би пакэж хүлээж авсан. Ах байт тий авсандаа бүр амар баяртайгаа. За дараагийн скимсээс авсан зүйл гэх юм бол энэ болохоор Валентины эдишн аха. Яг юм зүгээр ягаан жоохон юм cropped юм цамц байгаа. Материал нь бүр амар гоё. Би үгүй ингээд нүрэн дэмэр л надад бодсон байгаа болохоор амар хайрлаад байна. Тэр надад энэ ойдл мойдл өмсгөлн материал нь надад бүр амар таалагдсан скимс нэрээ үнэхээр гоё юм билээ. Энийг нь бас мартчихжээ. Тэ энэ болохоор би болохоор XS size-ыг авсан юм байна. Миний өндөр 169 170. Тэгээд жим болохоор 48-аас 50 кг-ийн хооронд хэлбэлцдэг. Надад XS харьцмаар тарах юм байна гэх. Тэгээд загсан чинь бүр үнэхээр гоё лээ. Тэ энэ ягаан өнгө амар гоё ягаан гоо гайз. Энэ ялк нь болохоор надад таалагдсан юм цаасан жоо хатуу картон цаасан гэх юм уу. Тэгээд гадна хуутан таалагдаагүй. Skims-ийг би хаанаас авсан бэ гэхлээр яг Skims-ийн нөгөө нэг албасны сайт руу н ороод тэгээд угаасаа location чинь Монгол гэж танай. Тэгээд угаас төгөргөөр гараад ирнэ. Тэгээд шууд тэр албасны сайтаа захиал чинь хүнээс дамжиж захиалвал угаасаа ингээл нэмэлт мөнгө зөнг авна. Тэгээд би нэмэлт мөнгө 17,000-ыг төлсөн. Тэгээд ориг үн дээр нь одоо энэ нөгөө замын зардал 17,000-ыг төлөөд тэгээ сарын дараа ингээ бүтээгдэхүүнээ авлаа. Авууг нь 27 оноос 37 оны орнд гисэн байсан. Гэтэ яг хуу. Тэгээд та нарын яг одоо скимсээс хэрхэн захиалга үүсэх вэ гэхээр ингээ хаяг маяг юмнууд оруулах чинь нэр мэр мэйл зэл тээ. Тэгжээс наа zip code дээр та нар жоохон эргэлзэх байх гэж бодож байна. Тэгээ zip code-ыг яаж олох вэ гэхээр Google-с зүгээр Улаанбаатар Монголиа zip code гэж хаягаад тэгээ яг одоо байрлаж байгаа байрлалынхаа дүүргийнхаа хорооныхоо zip code-ыг олж болно. Тэгээ бүгд болохгүй бол 1950 руу залгаа тэгэл тээ. За би Чингэлтэй дүүргийн тэтгэр хорон тэр хотгонд амьдардаг юм аа. Манай zip code-ыг хилээд өгөхгүйгээ болохгүй тэгээд захиалаарэ. Тэг ер нь болж өгвөл албаачны сайтаас нь би юмаа захиалцдаг. Хүнээс дамжуулж авахгүйгээр. За дараа нь гадаадын захиалга байна. Addicted гэдэг брэндээс би юм захиалсан. За энэ болохоор fast fashion brand яг fashion over энэ шиг. Тэгээд энэ захиалга болохоор 7 хоног өнгөрсөн ирсэн. Би өдөөс нөгөө express shipping-ээр нь захиалаагүй зүгээр энгийн нөгөө нэг ингээл хурдан төргөн шуурхаа гарна биш зүгээр энгийнээр нь захиалсан. Тэгсэн чинь надад 7 хоног өнгөрсөн ирсэн. Тэгээ би өгөн скимсийг бараг сарын өмнө захиалсан. Тэгсэн чинь би эдиктдийг бараг 3 сарын ихээр захиалсан чинь 7 хоногийн дотор надад хүрээд ирсэн. Тэгний эдиктдийн уут нь юм байсан. Скимсийн уут юм байсан. Тэгэд би өө скимс яагаад ийм байгаа? Эдиктд ийм гоё савлгаатай ирж байгаа чинь ингээд би тэгж бодсохгүй. Тэгэд би эдиктдээс ийм ягаан хостол оолж авсан. За тэгээд яг иймэрхүү өмднүүд бас амар тренд болоод байгаа шүү дээ. Тэгээд би нэг reel дээр яг энэ хослыг нэг охин өмссөн байхыг харсан байхгүй юу? Тэгээд комментийн ушаад Addicted-ээс авсан гэдгийг олж мэдээд тэгээд ингэ захиалсан байгаа. Тэгээд миний размер болохоор XS билүү S. Тийм тэгээд яг Addicted бас ингэ worldwide shipping хийдэм билээ. Тэгээд
би 200 эд мянгаар захиалсан. Тэгээ үнийг нь бас яг тодорхойлоод энэ доор бичээд өгчээ. Материал нь амар гоё, төсөөлснийг бодоход айгүй чанартай. А гэхдээ ер нь яг иймэрхүү цайврын өмсгөл бол жоохон хар ч юм уу, юм улаан улаан зүйл өмсгөл яг энэ төрсийг хэсэг нь гэрэлтэхэр юм бэлээ. Тэгээ материал нь яг чанартай, доошогоо юм тарпезэн. А гэхдээ угаавал жоохон материал нь ингээ алдагдаж магадгүй гэж бодсон. Одоо ингээ сунж манаад ч юм уу. Тэгтээ яг угаасаа гараар гоох хэвээр гэж залттай байсан л да. Тэгэхээр ер нь бол удаан өмсөх байхаа би бүр амар гоёгаа юм baby pink өнгөтэй. Тэгээ дээгүрх нь болохоор яг юм малгайтай. Тэгээ юм цахилгаантай, юм cropped, юм cardigan гэх юм уу. Одоо юм цахилгаантай цамц байгаа. Тэгээд би энэ цахилгаанда бүр амар баяртайгаа. Тэгээд 100 яг нөгөө төрний шилэн дээрээ өмсөөд name headband гэдэг л үнийн цагаан headband ч юм уу ингээд зүүгээ тийм чихвтэн юм хуцтай чихвч мэх зүүгээд яваад амар хөөрхөн байх хаа. Тийм платформтай бүүз, платформтай аг ч юм өмсөд. За би Stora гэдэг сайтнаас ийм хоёр юу захиалсан. Ийм crop цамц гэх юм уу, ийм богинохон урт танцуудад цамц задгаа ангиртэй. Тэгээ материал нь болохоор үнхээр чанартай юм билэ. Амар хатуу ийм судалтай материалтай. Тэгээ гар нэм нүхөрдөг, хар цагаан хосоороо угаасаа хамтдаа ингэ захиалагдсан. Тэгээ хосоор нь би 80 мянгаар захиалсан баха. Тэгээд материал нь болохоор үнэхээр сайн чанартай ирд юм бэлээ. Тэгээд өмсгөр бүр амар хөөрхөн харагддаг. Тэгээл би бүр энийг бас авсан дайгу баяртайгаа жим дээр өмсөе гэж бодож байсан. Надад энэ захиалгаантай урт юм нэх байхгүй. Тэгээд ингэ хар цагаан өнгөөр ингэ хосоор нь авсан. Үнэхээр одоо ингэ ара амар хөөрхөн байгаа зүгөө. Ингээд амар хөөрхөн хэлбэртэй, амар гоё бийн сууж өгдөг, яг энэ чанартай материалтай, хэр оргийн сундгүй, бөөсөрхгүй, энийг ер нь амар удаан өмсөх байхаа. За, дараа нь би нэг байдлаадаас худи сул өмдтэй нэг юм хостол авсан. Ер нь бол хостол биш л дээ, гэхдээ хостуулаад авсан. За, худи нь болохоор ийм амар хэцүү юм бэ. Тэгэхээр би хол сугуу богинохон. Тэгээ өнгөн ийм гоё. Тэгээд ингээ ханцуун айгу уурт худи нь амар гоё том. Амар зүртэй том үдэтэй, өнгө нь амар гоё, чанар нь бүр амар супер. Тэгээд яг энэ цамц болохоор bad blood дээр байгаа юм билээ. Тэгээд 10% хямдралтай байгаа гэсэн. Өдөртэй хямдрал дуустал ш нэрээ. Энийг болохоор би 400 гаруй мянгаар авсан. 450 билүү, 460 билүү. Тэгээд энэ бол бүр үнэхээр супер худи. Би бүр баян өмсөж байгаа. Тэг үнэхээр чанартай. Хэр оргийн сунахгүй, бөөсдөрхгүй, хэлбэрээ алдахгүй. Яг маш чанартай. Бүр яг үндэ дээ таарсан. За доод хүнд нь болохоор надад хамгийн таалагдж байгаа нэг энэ хэсэг нь. Одоо ийм бөөрнхийтэй гэх юм уу? Одоо яг энэ имжээр нь ийм байхаар дээш ийм ирцэнтэй биш. Ийм байхаар таазыг гой өргөн бэлгүүсийг нарийн харагдуулт юм билэ. Тэгэд амар гой өргөн бас яг тэр цамц шигэ аягүй сүртэй хатуу материалтай. Тэгэ доогоорх нь бас юм манжитган. Тэгэ хөсөөл ингээд ийм болгочих болно. Тэгэд энэ хэсэг нь угаасаа юм царилттай байх хэрэгтэй загвартай шүү. За тэгээ өмсгөр амар гоё харагддаг. Би нүмдийг бараг 2-3 удаа л өмссөн. Өмсөх тоолондоо ямар гоё өмд вэ гэж ингээ хүмүүсээс магтаа сонссон. Тэгээ өмд нь бас ойрлцоо өмтэй байсан. Тэгээ артл нь юм. Яг юм. Гэ үнээр гоё лээ, чанар мандар. Ее. За дараагийн худалдаа авалт гэвэл би Her Clothing гэдэг газраас нэг юм 100 өмсөх нэг юм хостол авч олж авсан. Энд дээгүүрээ болохоор нэг юм тэгээд юм нэвт гэрэлтдэг. Яг нь чанарын хувьд гэвэл яг л юм нэхмэл заяо. Тэгээд яг нь нэхмлийн утсан жоохон юм жоохон чанаргүй л юм шиг санагдсан. Би тэгтээг үнийг хэлэхэд утсны чанар нэг сайн мэдхгүй. Ийм тэгтээ өмсөхөд бүр үнэхээр кьют, бүр амар гоё харагддаг. Тэгээд ийм бас юм нэхмэл юу, юбг гэх хосоороо. Тэгээ нэг одоо аялахдаа ч юм уу эсвэл одоо play time ч юм уу нэг юм фестивалд очихдаа өмсвөл гоё. Тэгээ дотор нь мэдээж яг юм гэрэлтгүй өмсгөл нэвт гэрэлтдэг амар гоё сууж өгдөг юм бэлээ. Гэхдээ угаавал бас сунаад дарааж магадгүй санагдсан. Гэхдээ come on би нэг 79 мянгаар авлуу. 79 мянгаар ийм хөөрхөн уфттай болно гэдэг чинь бүр ингээд амар гоё азны юм баггүй юу. За тэгээ хамгийн сүүлд нь би амар том сарал бэлтэт болсон. Ийм том сарал бэлтээ. Тэгээ яаж харуулмаар юм бтэ. За тэгээ ямар ч өмсөж харуулах болохоор анхудаа материалын харуулчи. Материал нь амар сайн юм блэ. Тэгээд ийм амар хатуу биш. Тэснэ ингээ бүр юм шалтжсэн биш. Яг гоё дундч таарсан. Тэгээ яг үдээд өмсөхөд амар гоё л өрдөөсөө даахгүй бүр ингээ шагаа үртлээ урт. Тэг яг нэг юм мөрн бүр ийм том яг миний хүсчээсэн бэлтээ. Энийг болохоор оюутаас авсан.
загвар мавр нь гоё, товч мавч нь гоё. Тэгээд оюуттай нөгөө хамтарч ажилладаг болохоор тэгээд яг ийм загвар хилэгмээр ээ гэж ярилцаад ийм загвар хилгээд одоо энэ загвар нь худалдаанд гарсан байгаа. Та нар ч гэсэн хийлгэж болноо. Гоё загвар санал болгосон байгаа сте. Кипт 2. Йоо, за миний ингээд худалдаа авалт хийсэн, өөртөө бэлэг авч өгсөн, өөрийгөө эрхлүүлсэн зүйлүүд ингээд дууслаа. А гэхдээ миний дахиад нэг зүйл ирээгүй байгаа. Тэр нь болохоор нөгөө Rode-ийн clip case, phone case, iPhone case эсэ штэ. Тэгэд би нөгөө ууг нь яг хүнээс ингээд захиалчих яа гэдгсэн чинь тэр хүн нь захиалж амжаагүй гэсэн. Нөгөө нэг айгүй хурдан sold out болоо зарагдцсан. Тим болохоор би яг зүгээр л ингээд pre-order буюу урьдчилсан захиалга авж байгаа хүнтэй online shopping-тэй холбогдоод тэгээ захиалсан байгаа. А 160 мянгаар захиалсан. Тэгээд захиалсан газар нь болохоор энэ Ujin Store гэдэг одоо Instagram-д mention хийж. Тэгээд яг pre-order-ийн захиалгууд болохоор 4 сарын ихээр ингээд одоо таны гарт хүргэдэг гэсэн. Тэгэхээр 4 сарын ихээр Америк түргэтгэхээр надад одоо 4 сарын дундуур ч юм уу баг сүүлэр ч юм уу ирэх болчиход байгаа. Тэгээд тэр үед нь би бас дахиад гой гой юмнууд авч байгаа та нартай ингээд хуваалцсанаа. Өөдөөд нэрийн хамгийн сүүлд нь гинжээ мартсан мэт ээ. Энэ гинжийг болохоор би титмээс авсан. Би титмээ аксессуарууд дуртай. Ямар ч мөнгө бол биш. А тэгтээ төмөр бол биш ингээд цайраа дэдэггүй. Өнгө алддаггүй, харалдаггүй. Тэгээд нөгөө шаралдаггүй. Тэгээд одоо нэг бүтээгдэхүүн авна шүү дээ. Тэнгүү жилийн баталгаа өгдөг. Тэр жил дотор ингээд цайрч майрах юм бол тэгээд төлөвлөж болдог. Тэгээд ийм амар хөрхөн гинжтэй бол. За тэгээд миний авсан зүйлүүдээс та нарт хамгийн таалагдсан нь юу байсан бэ? Тэгээ миний хувцнууд дээр оноо өгөөрэй. Тэгээд ягаан хослол би ингээд Skims-и левчэн амар баяртайгаас Skims-ийн дээр ягаан табанд баяртайгаа ягаан хослол гоёгаа энэ цагаан хослол би бүр өмсөхийг ингээд амар удаан хүлээж ийн энэ палтай бас амар гоёгаа төрөний нэг хар цагаан топ бод ер нь л миний авсан зүйл надад амар таалагдж байгаа. Тэгээд та нарт ямар энэ тэгээд дөрөөж авах юмнууд байна уу та нарт юу гэж бодож байна? За тэгээд дараагийн бичлэгээр уулзцгаа баяртай. Өөртөө бэлэг аваарай. Хүнээс бэлэг гартгүй өөртөө бэлэг аваарай.